Оройн төргийн Улаанбаатарт 20 цаг цагийн урд мэдээллийн хөтөлбөр 2 дугаар сарын 13-ны 5 гарагийн дугаараа хүргэж байна. Эхлээд өнөөдөр хүрэхээр бэлтгэсэн мэдээллийн товчийг танилцуулъя. Засгийн газар өнөөдөр соёлын бит бус өвийг хамгаалах чулуун соёлын өв үндэсний хөтөлбөрийг баталлаа. Он гарсаар харт амигтай холбоотой 8 гэмт хэрэг гарчээ. Сүүлийн үед элэг хэмжээр харт амиг оруулж ирэх нь нэмэгдсээр байна. Үдийн цай хөтөлбөрийг үдийн хоол болгох хуулийн төслийг хаврын чуулганаар хэлэлцэн энэ хууль айл өрхийн амжиргаа улс орны эдийн засаг эрүүл мэндийн салбарт ямар үр ашиг авчрах боломж байгааг бид хууль эрхцэн булангаараа хүргэнэ. Өнөөдөр Богд хааны ордон музей цагаан дарих урлах ёслол боллоо. Нар мандахаас жаргах хооронд амжиж нэг өдөрт багтаан цагаан дарих бурхныг бүтээлээ. Одоо эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй танилцуулъя. Монгол улсын их хурлын дараагаар зандан шатаар захирамж гарган шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилттой хөтөлбөрийн хэрэгжилтийг дүгнэж санал дүгнэлт гарган хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэхээр засгийн газар чиглэл өгөх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан байна. Ажлын хэсгийг улсын их хурлын гишүүн Бямб цогт ахалж бүрэлдэхүүнд байгаль орчин хүнс хөдөө аж ахуй нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны төсвийн болон эдийн засгийн байнгын хороодын дарга нар ажиллах юм. Түүнчлэн Монгол улсын ерөнхийлөгчийн байгаль орчин хот хөдөөгийн хөгжлийн бодлого, агаарын бохирдлын асуудал хариуцсан зөвлөх ажлын хэсгийн бүрэлдэхүүнд багтжээ. Шаардлагатай тохиолдолд холбогдох албан тушаалтан мэргэжилтнийг ажлын хэсэгт оролцуулах бөгөөд санал дүгнэлтээ улсын их хурлын 2019 оны хаврын ээлжид чуулганы хугацаанд танилцуулахыг захирамжаар даалгасан байна. Дараагийн мэдээ. Засгийн газрын ээлжид хуралдаа өнөөдөр боллоо. Энэ хуралдаанаар соёлын бит бус өвийг хамгаалах чулуун соёлын өв үндэсний хөтөлбөрийг баталлаа. Тус хөтөлбөрийг энэ жилээс эхлүүлж 4 жилийн хугацаанд хэрэгжүүлэх юм байна. Манайс 2005 онд ЮНЕСКОгийн конвенцэд нэгдэн орсон. Энэ цаг үеэс хойш Монгол улсаас ЮНЕСКОд соёлын үеийн 7 зүйлийг бүртгүүлсэн байдаг. Тухайлбал 2009 онд морин хуур, Монголын дуу, хөөми, 2010 онд Монгол наадам, бүрэгдээр ан хийх зан үйл, 2013 онд Монгол гэрийн уламжлалт зан үйл, 2014 онд шагаан харвааг бүртгүүлсэн байна. Мөн яаралтай хамгаалах шаардлагатай соёлын бит бус үеийн жагсаалт гэж байдаг. Үүнд Монгол бүжиг, цуур, туйл, лимб, Монгол уран бичлэг, ботог авахлах зан үйл, уул овоо тахих зан үйл зэрэг багтаж байгаа юм байна. Нийтдээ манай улсын хэмжээнд соёлын бит бус үеийн 80 орчим төрөл зүйл байна гэж үздэг юм байна. Цаашид хамгаалах, олон нийтэд түгээн сурталчлах, залуу хойч үед өвлүүлэх, дээр нь бол одоо бас эдгээрийг бол гадаад дотоодод түгээн сурталчлах, аялал жуулчлалд бас тодорхой хувь нэмэр оруулах. Энэ бүх талаас нь одоо 2023 он хүртэл хэрэгжүүлэх ийм хөтөлбөр батлагдсан. Мөн өнөөдрийн хуралдаанаар чулуун соёлын өв хөтөлбөрийг баталсан байна. Монгол улсын нутаг дэвсгэр дээр чулуун хөшөө дурсгал, хадны сүг зураг маш олон байдаг. Эдгээр нь нар салхинд гандах, хүний буруутай үйл ажиллагаанаас болж эвдэрч гэмтэх, хулгаалагдах явдал гарч байгаа учраас дээр хөтөлбөрийг хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзсэн байна. Түргийн үеийн, хүнүүгийн үеийн, түүнээс хойш хаан тусуудын үеийн болон Монголын үеийн дундад зууны үеийн чулуун хөшөө дурсгалууд, хадны бичээсүүд, энэ сүг зургуудыг бол одоо соёлын өвийн нарийн жагсаалтанд оруулж, хадгалж хамгаалах, мэдээллийн нэгдсэн сантай болгох. Дээр нь энийг аялал жуулчлалын томоохон бас хэрэгслүүд болгох гэсэн ийм агуулгатай хөтөлбөр батлагдаж байгаа. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар ерөнхий сайд хүрэлцэн өгөх засгийн газрын зарим гишүүдэд үүрэг өглөө. Тухайлбал 5-7 IPO бэлтгэл ажлын явц, Улаанбаатар хот руу түүхийн нүүрс оруулахыг хязгаарлах асуудал, боловсруулсан түлшний үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх, 5-7 төмөр зам, автозамын бүтээн байгуулалт, төв цэвэрлэх байгууламжийн барилгын бэлтгэл ажлын явцыг мэдээлэхийг салбар хариуцсан сайд нарт үүрэг болгосон. Сайд нар эх 7 хоногийн засгийн газрын хуралдаанд тус тусын асуудлаараа танилцуулга хийх юм байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан болон бусад засгийн газрын тусгай сангуудын талаарх асуудлыг өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар оруулах байсан боловч зарим сайд гадаадад томилолттой байгаа гэх шалтгаанаар хойшлууллаа. Сангийн амнаас дээрх сангуудын заримынх нь үйл ажиллагааг зогсоох, заримынх нь зохион байгуулалтыг сайжруулах саналыг боловсруулсан гэсэн мэдээллийг өгч байна. Олон нийтийн анхаарлыг хамгийн их татаж байгаа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн их усрыг нэмэгдүүлэх чиглэлд сангийн ам сүүлийн 2 жилийн төсөв өргөн мэдүүлэхдээ нэг ч төгрөг нэмж тавиагүй. Учир нь тус санд өөрт нь улсын төсөв гадна дотны тусламжаар хуримтлагдсан 500 тэрбум гаруй төгрөгийн их усүр байгаа. Үүнийг зөв менежментээр зарцуулах хэрэгтэй гэсэн байр суурийг сангийн сайд илэрхийлж байна. Мөн зарим сангуудыг хаах, заримынх нь зохион байгуулалтыг сайжруулах шаардлагатай гэсэн саналыг боловсруулжээ.
Тэгээ зогсоох боломжтой зүйлүүдэд бид нэр судлаад оруулж ирээд явж байгаа. Ер нь сан гэдэг нэрээрээ биш одоо нэлээд олон зүгээр төсвүүдээрээ зарлагын тавиал хэрэгжүүлээ явуучих юм боломжтой зүйлүүд байгаа даа учраас би нэг засгийн газрын уралдаанаар оруулсны дараагаар дэлгэрэнгүй мэдээлэл. Тусгай сангаас зээл авсан хүн болгон гэмт хэрэгтэн биш. Хамгийн гол нь эрх мэдэл албан тушаалаа давуу тал болгон ашиглаж зээл авсан уу? Эсвэл авсан зээлээ зориултын дагуу ашиглаагүй байна уу гэдэгтэй л асуудал байгаа. Бүрнийг сангаас зээл авч нөгөө санд нь тушаадаг явдал шалгалтаар гарч иж байгаа юм байна. Тиймээс дээрх сангуудын үйл ажиллагааг хамгийн гол нь ил тод олон нийтийн хяналттай болгох асуудал чухал байна. Засгийн газрын дараагийн хуралдаанд дээрх асуудлыг хилцэх юм байна. Оюутны сургалтын төлбөр болон анхудаа орон сууц худалдаа авсан иргэнд олгох хувь хүний орлогын албан татварын буцаа олголтын материалыг авах хугацаа дуусахад 2 хоног үлдлээ. Буцаа олголтын материалыг энэ сарын 15-ны өдрийг хүртэл хүлээж авна. Харин буцаа олголтыг 4-р сард багтаан олгож дуусгах юм. Хувь хүний орлогын албан татварын тухай хуульд хувь хүн өөрөө орлого болон банк санхүүгийн байгууллагаас авсан зээлийн хөрөнгөөр амьдран суух зориулалтаар анхудаа хувьдаа орон сууцны барилга барьсан эсвэл худалдаа авахд зарцуулсан 30 сая төгрөгөөс дээшгүй хэмжээний хөрөнгөтэй тэнцэх орлогыг албан татвараас чөлөөлнө гэж заасан байдаг. Тодорхойлбол иргэд анх авсан байрныхаа метр квадрат болон үнийн дүнгээс үл хамааран ойролцоогоор 3 сая орчим төгрөг буцаа авна гэсэн үг юм а. Тэгвэл сургалтын төлбөрийн хувьд татвар төлөгч оюутан өөрөө ажил хийгээд төлбөрөө төлсөн болон ээж аав нь төлсөн тохиолдолд энэхүү хөнгөлөлтөнд хамрагдана. Иргэд маань энэ хуулийн хугацаанд амжилт материалаа өгөх хэрэгтэй. За хэдийгээр одоо энэ шинэ систем одоо нэвтрүүлж байгаатай холбоотой манай одоо зарим үед гацах энэ тохиолдлууд байгаа боловч татварын албад дээр иргэдийг одоо хохироохгүй тулд одоо материалыг нь одоо заашгүй хүлээж авж байгаа. Иргэдийн ачаал ихтэй байгаа энэ үед бол нөгөө завчлоогийн иргэд маань шуудангаар материалаа бас ирүүлж болно. Бүх материалаа одоо бүрдүүлээд тэгээ нотариатаар баталгаажуулаад шуудангаар илгээж болох боломжтой байгаа шүү гэж ингэж хэлбэр. Энэ 7 хоногийн дуустал буюу 15-ны баасан гаригийг дуустал иргэд татварын буцаа олголтын материалаа өгөх боломжтой. Хэрвээ энэ хугацаанд өгч амжихгүй бол дахин материалаа өгөх ямар ч боломжгүй болно гэдгийг албаныхан анхааруулж байна. Эх жилээс татварын буцаа олголтын материалыг илүү хялбар олгож, захимаар авахар төлөвлөд байгааг татварынхан хэлж байсан юм а. Анхаарал хандуулчаад баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан ээжтэй захидал бичээрээ шилдэг захидлын уралдааныг 2007 оноос хойш жил бүр зохион байгуулж байна. Мэдээлэл технологи хурдтайгаар хөгжин интернет үүрэн холбооны харилцаа холбоо өргөжин дэлгэрч байгаач өөрийн гараар цаасан дээр бичиж үлдээсэн чин сэтгэлийн үгтэй захидлыг орлох боломжгүй юм а. Тиймээс ээжтэй захидал бичээрээ уралдааныг зарлаж сэтгэлийн үгсээ хамтдаа хуваалцах боломжийг Монголын үндэсний олон нийтийн телевиз олгож байна. Захидлыг 2018 оны 2 дугаар сарын 1-ээс эхлэн 3 дугаар сарын 3-ны өдрийг дуустал Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн төв байранд хүлээн авна. Хөдөө орон нутгийн оролцогчид Монголын үндэсний олон нийтийн телевиз ээжтэй захидал бичээрээ уралдаанд гэж хаяглан шуудангаар ирүүлэх ёстой. Шилдэг оролцогчдод 1-р байр 1 сая төгрөг, 2-р байр 800 мянган төгрөг, 3-р байр 500 мянган төгрөг, тусгай байр 7 хүнийг тус бүр 100 мянган төгрөгөөр шагнаж урамшуулна. Уралдааны шилдэг шалгаруулах хүндэтгэлийн тоглолт 2017 оны 3 дугаар сарын 6-нд тусгаар тогтнолын ордонд болох юм. Өнгөрсөн хугацаанд ээжтэй захидал бичээрээ уралдаанд нийтдээ 25 мянга гаруй орчим оролцогч захидал ирүүлж байжээ. Видео үргэлжилж байна. Гудамж талбай байгууллагын хаягийг цэгцлэх зорилгоор холбогдох мэргэжлийн байгууллагууд хамтран ажиллахаар боллоо. Шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газар хэлний бодлогын үндэсний зөвлөл өнөөдөр харилцаа ойлголцлын санамж бичиг байгуулсан Монгол хэл Монгол улсын хаягжуулалтын тухай хуулийн хэрэгжилтийг хангах зорилгоор байгуулсан энэхүү санамж бичгийн хүрээнд аж ахуй нэгж байгууллага болон гудамж талбайд байршуулсан самбарын зөрчлүүдийг илрүүлэхэд шаардлага тавьж ажиллах юм байна. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар Монгол хэлний тухай хууль заасны дагуу өнгөрсөн оны 11-р сард нийслэлийн төвийн 6 дүргийн гудамж талбайд хяналт шалгалт хийсэн байна. Шалгалтаар тухайн байгууллагуудын нэр, хаяг, улсын бүртгэлийн ерөнхий газараас олгосон гэрчилгээний нэртэй зүрх, гадаад хэлээр бичигдсэн болон тухайн нэр хаягийг орчуулаагүйгээр шууд ашигласан зэрэг зөрчлүүд илэрсэн байна. Хэрэглэгч бол нэгдүгээр одоо үнэн зөв мэдээллийг бол авах ийм эрхтэй. За үнэн зөв мэдээллийг яаж авах вэ гэхээр мэдээж монгол хэл дээр авах.
одоо ийм одоо бас боломжийг олох ёстой. Энэ утгаараа бол одоо тухайн одоо бараа бүтээгдэхүүний нэр, хаяг, шошго, хэрэглэх заавар, ашиглах одоо арга барил те. Энэ бүхэл одоо зүйл бол монгол хэл дээр байх ёстой. Үнэн зөв бичигдсэн байх ёстой. Ийм бас үйл ажиллагаа байдаг. Энэ хоёр чиглэлээр бол бид бас тодорхой үр дүнд хүрсэн, тодорхой ажлуудыг зохион байгуулна гэж ингэж одоо харилцан одоо ойлголцоод ингээд санамж шиг бол ингээд байгуулж байна. Ямар нэгэн буудал байлаа гэтэл одоо шууд өөрсдийнхөө англи хэлээр биччихдэг. Монгол хэлтэй одоо юу гэдгийг дүүцүүлээд одоо яаж бичсэн нь бол тодорхойгүй иймэрхүү байдалтай байдаг шүү дээ. Мөн хэлний бодлогын үндэсний зөвлөлөөс 2016-аас 18 онд дүүргүүдийн хаягжилтад судалгаа хийсэн байна. Тухайлбал инх тайвны өргөн чөлөөний хоёр талд байрлах албан байгууллага аж ахуйн нэгжийн хаягжилтын байдал судалгаа хийхэд 300 хаяг тэмдэглэгээс самбар бүртгэгдсэний 90%-ийг нь албан байгууллага аж ахуйн нэгжийн самбар эзэлж байсан юм а. Эдгээрийн 110 орчим нь гадаад хэлээр бичигдсэн үг үсэг найруулгын алдаатай хаяг 21 байсан гэдгийг хэлж байсан юм. Хаягжилтын асуудал зүгээр жижиг юм шиг харагдавч цаана үндэстэн өөрийгөө одоо тодорхойлж байгаа, илэрхийлж байгаа нэлээд тийм том агуулгатай өөр хойч үедээ ч гэсэн одоо үндэсний бархал сэтгэлгээс уулах хэмжлэн олон давхар одоо өөр ашигтай юм ажил юм байна. 2000 оны үеэс эхлээд хаягжилтын асуудлын тухай яригдсан. Гэвч өнөө хүртэл одоо Монгол улсын хэмжээнд хаягжилтын байдал бол одоо ер нь нэлээд одоо ноцтой байдал гэж хэлж болохоор байгаа. Бараг хаягийн 60-аас 80% нь гадаад хэлээр хаягжилт бичсэн байдаг. Гадаадынхан эрхийн бол эдэнд бол сайхан байж магадгүй. За ер нь бол энэ даяарчлагдсан улс орн мэт харагддаг. Гэвч манайх шиг юм онцлогтой орны хувьд бол хаяг адарсаа ялангуяа төрийн байгууллагууд хаяг адарсаа өөрийнхөө үндэсний бичиг үндэснийхаа хэлээр харьцаагүй одоо бичиж хэвшиж байх ёстой юм байна. Энэ мэтчлийн зөрчлүүд нийслэл хотод их байгаа юм. Тухайн байгууллагууд санамж бичгийн хүрээнд нийслэл төдийгүй орон нутгийн хаягжилт, гудамж талбай самбарын зөрчлүүдэд хяналт шалгалт хийж ажиллах юм байна. Хэрв шаардлага тавиад биелүүлээгүй тохиолдолд тухайн байгууллага аж ахуйн нэгжүүдэд хууль заасны дагуу хариуцлага тооцсон гэдгийг хэлж байсан юм. За олонний анхааралд байгаа нэг мэдээлэл хүргэе. Хагас тэрбум төгрөгийн үн бүхий их хэмжээний харт амих тээвэрлэж явсан этгээдүүдийг цагдаагийн алба хаагчид илрүүлсэн талаар бид өмнө мэдээлсэн. Он гарсаар Америкийн нэгдсэн улс, Герман, Нидерланд, Малай зэрэг улсаас манай улсын иргэдийн нэр дээр илгийн хэмжээр харт амих мансууруулах төрлийн бодис оруулж ирсэн хэд хэдэн тохиолдлыг цагдаагийн байгууллага шалгаж байна. Өчигдөр 17 цагийн үед их хэмжээний харт амих тээвэрлэж явсан 3 иргэнийг Скватер дүүргийн нутаг дэвсгэрт явж байхад нь саатуулсан байна. Их сурвалжуудын мэдээлж байгаагаар 19-с 32 насны 2 эрэгтэй, нэг эмэгтэй Америк нэгдсэн улсаас илгээмжээр ирсэн харт амхаа ийхүү тээвэрлэн яваад баригджээ. Америк нэгдсэн улсаас ирсэн шуудаа илгээмжээр нийт 512 г метамфетамины төрлийн мансуурлах бодисыг илрүүлэн тухайн ачааг хүлээж авсан Монгол улсын нэр бүхий 3 иргэнийг дайшлан барьцлах ажиллагааг зохион байгуулсан. Ер нь он гарсаар энэ төрлийн одоо яг олон улсын шуудын илгээмж ашиглан улсын хэлээр харт амх мансуурлах бодис нэвтрүүлж байгаа нийт 8 гэмтэр бүртгэгдсэн байна. Өнгөрсөн сард Нигер улсын иргэн Тайландаас 300 сая төгрөгийн үн бүхий харт амх буюу мөсийг шуудын илгээмжээр нэвтрүүлэхийг завдсан. Ийм хууль зөрчсөн үйлдэл дээр хэрхэн хяналт тавьж байгааг Галийн ерөнхий газраас тодрууллаа. Гадаад улсаас их хэмжээний буюу нийтдээ 500 орчим сая төгрөгийн үнийн дэм бүхий мөс буюу метамфетамины төрлийн мансуурлах бодисыг улсын хэлээр хууль бусаар нэвтрүүлэхийг завдсан. Гайл цагдаагийн байгууллагын харт амхтай тэмцэх чиглэлээр зохион байгуулагдж байгаа хамтарсан ажиллагаа арга хэмжээ үргэлжлэн явагдаж байна. Хэрв тухайн иргэн харт амхины хэрэгт холбогдсон бол Оросын улбооны улсад бүх насаар нь хорж байгаа. Харин бүгд найрамдах хятад ард улсад цаазаар авах хатуу ялын тогтолцоотой манай улсын хувьд худалдаалах зорилгоор хууль бусаар олж авсан, бэлтгэсэн, боловсруулсан, хадгалсан, тээвэрлсэн, илгээсэн бол за 2 жилээс 8 жил хүртэл хугацаагаар 20 шийтгэнэ. За энэ гэмт хэргийг бүлэг зохион байгуулалттайгаар байнга тогтвортой үлдсэн бол 12 хүртэлх жилээр 20 шийтгэнэ гэж заасан. Харт амхины хууль эрх зүйн орчин ялын бодлого нь сул байгаа улс орон энэ төрлийн бодис дамжуулагч орон болж хохирох эрсдэл өндөр байдаг гэдгийг судлаачид сануулж байна. Сүүлийн жилүүдэд манай улсад харт амх мансуурлах төрлийн бодис донтох иргэдийн тоо өссөн, хамгийн багадаа 3 сар эмчилгээ хийх шаардлагатай болдог гэдгийг эмч мэргэжилтнүүд хэллээ.
нийтдээ нэг 60 орчим хүн хэвтэн эмчлүүлдэг болсон байгаа. Сүүлийн 2 жилд. Тэрнээс 2 жилийн өмнөх байдлаас бол жил төвийн хэмжээнд нэг сандал 10-аад тийм ээ 10-аад хүн юм уу 14-5 хүн л хэвтэн эмчлүүлдэг байсан бол энэ өвчнийхөө олмоос эмчилгээнд орё хэвтэж гэж санаагаараа өөрийн сайн дураараа ирж байгаа хүмүүс байхад ихэнхдээ одоо ар гэрийн шахалтаар зайлшгүй хэвтэн эмчлүүлэхгүй болохгүй солиорлын байдалтай болсон тийм ээ ийм тохиолдолд ирж хэвтэж байгаа хүмүүс маань жилээс жил ирэх тусам нэмэгдэж байгаа. Өнгөрсөн жил 400 гаруй хүн харт амхны хэрэгээр саадуулагдсан, тэдний дунд дөнгөж 13-16-тай насанд хүрээгүй 22 хүн байсан нь судалгаагаар гарчээ. Харт амхны хэрэглээ хүрээгээ тэлж энэ төрлийн гэмт хэрэгт өсвөр насны залуус холбогдож байгаа тул эцэг эхчүүд хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулах шаардлагатай. Мөн цагаан дахлын хор нөлөөг иргэдэд ойлгуулж, захиалагч, худалдан авахч болохоос урьдчилан сэргийлэхийг эмч мэргэжилтнүүд хууль хяналтынхан сэрэмжлүүлж байна. Нэг удаагийн нийлэх хальсан уутыг хориглох тухай Монгол Улсын засгийн газрын тогтоол өнгөрсөн оны 6 сарын 20-ны өдөр гарсан. Гялгар уутыг импортлогчид болон дотооддоо үйлдвэрлэгчид мөн захиалагч аж ахуй нэгж байгууллагуудад орлуулах ууц цаавыг хэрэглээнд нэвтрүүлэхэд 9 сарын хугацаа олгосон юм а. Энэ тогтоол эх сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Байдал өнөөдөр ямар төвшөнд байгаа ган эрдэнэ сурвалжлаа. Нийлэх хальсан уутыг хориглох энэ тухай шийдвэр анх удаагийнх биш. Өмнө нь 2009 онд зарим нийлэх хальсан уудны хэрэглээг хориглох тухай хууль баталж, Монгол улсын нутаг дэвсгэрт тэг мянганы 25 мм болон түүнээс бага зузаантай нийлэх хальсан уудыг хэрэглэхийг хориглож байсан ч хэрэгжиж чадалгүй 2012 онд хүчингүй болж байсан юм. Харин өнгөрсөн онд гарсан тогтоол 16 хоногийн дараа мөрдөгдөх гэж байхад дэлгүүрийн худалдагчид ямар мэдээлэлтэй байгааг тодрууллаа. Ширхгийн бараанд ямар ут өгөхийг тэрийг мэдэхгүй. Цаас уутанд нэхэр чинь арай л өөр л байх. Мэдээ цаас уут нь арай үнэтэй тусна. Гялгар уутнаасаа үнэтэй тусна. Яг нь эрүүл талаасаа байж болно л доо. Тэгэл мэдээж ширхгийнхаа юм дээр нөгөө үнийн шингээгээд тэгжил явах. Миний бодлоор бол наа чинь нэгдүгээрт нөгөө гялгар уутыг халах нь амархан хэрэгцээг яаж хангах вэ? Тэгээд халж байгаа оронд нь гарч байгаа уут нь өөрөө ямар үнэтэй харах вэ? Тэр нь сонио. Тэгээд хүмүүсийн хэрэгцээнд хэр нийцсэн үнэтэй авах уу? Тэгээд чанараас ахвал мэдээж эргэж талаас өргөж талах аль алийг л дагуулах. Хүнсний дэлгүүрүүдийн худалдагчдад энэлийн ойлголт бүрэн суугаагүй байгаагаас тухайн үед нь дагаж хэрэгжүүлээд явна гэж хэлж байлаа. Гялгар уутны байгаль орчин болон хүний биед үзүүлэх сөрөг нөлөөллийг тоочод барахгүй. Олон улсад гялгар уутны хэрэглээг шат дараалтаагаар халсан олон жишээ байдгаас үлгэрлэж эхний ээлжинд тэг мянганы 35 мм-ээс нэмгэн нэг удаагийн нийлэх хальсуудыг хэрэглэнээс хасч удаан эдлгээтэй зузаан гялгар ууд болон цаасан дааван уудны хэрэглээг нэмэгдүүлэхээр зорж байна. 3 сарын 1-ээс тэг мянганы 35 мм-ээс доош нэмгэн нийлэг гялгаруудыг хэрэглэнээс хална гэсэн засгийн газрын тогтоол гарсан. За өөрөөр хэлэх юм бол энэ миний гарт байгаа 10-ын энэ нэмгэн гялгарууд, за энэ цэнхэр байдаг, улаан байдаг юм судалтай уутнууд. За ийм одоо бас арай зузаанч гэсэндээ тэг мянганы 35-аас доош орчиж байгаа энэ гялгар уутнууд бол бүгд хэрэглэнээс хасагдах учиртай. За тэгээ энэ талаар бид албаны хүмүүсээс тодруулсан сурвалжлагыг одоо хүргэе. Аль болохоор дахин хэрэглээг те нэг удаагийн хэрэглээг бол халж байгаа. За тэр хэрээр бол харьцангуй одоо бат бих те даат сайтай гялгаруудыг нэг талаар бол ашиглаж болох нь нөгөө талаар бол хүнсэнд бол заавал зориултын одоо те уут одоо тэр цаг баглаа бодлыг ашиглах ийм шаардлага тавигдж байна. Бас нэг талаараа бол аль болохоор одоо дахин ашиглах боломжтой одоо даавн тор ууцаавыг одоо бас хэрэглэхийг бол дэмжиж байна гэж ойлгож болж байна. 3 дугаар сарын 1-ээс болохоор мэргэжлийн хэлтийн байгууллагаас одоо энэ ихэвчлэн супермаркетууд худалдааны төвүүдээр одоо энэ тэг мянганы 35 болон түүнээс нэмгэн худалдаан нийлэг хальсан уутыг худалдаанд байгаа эсхийг бол шалгаад за хэрэв байх юм бол одоо татан авч устгалд оруулах зөрчлөөл холбогдох заалтан дээр нь бол иргэнийг 301 аж ахуйн нэгжийг бол 3001 жирлд орохоор ийм заалт байна. Тогтоол шийдвэр гаргах нэг хэрэг түүнийг яг таг мөрдөж хэрэгжүүлнэ гэдэг хугацаа шаардсан амаргүй ажил. Дотооддоо тэг мянганы 35 мм-ээс дээш зузаантай гялгарууд үйлдвэрлэхэд технологийн хувьд асуудал их тулгарч өртөг зардал нэмэгдэж байгаа гэж үйлдвэрлэгчид ярьж байлаа. Даавн торны үйлдвэрүүд бараг 5-10-аараа нэмэгдэж байна. Цаасаа уутны үйлдвэрүүд 3-4-ээрээ нэмэгдэж байна. Мэдээж одоо эхлээ шатанд байгаа учраас цаашаа өргөжүүлэх, хөгжүүлэх ийм шаардлагатай юмнууд бол байна. Энэ тогтоолыг би бол агуулгын хувьд бол зөв л гэж бодож байгаа. Ер нь бол хэрэгжих ёстой. Гэхдээ хэрэгжтлээ энийг тоглоомын дүрмийн тодорхой, тушаа шийдвэрийн тодорхой болгохгүй бол ард түмний бас эргэлзээ байсаар байгаа.
Эх сарын 1-ээс Монгол улсын хил галиар хоригдсон гялгар утыг оруулахгүй байх ажлыг гайлын ерөнхий газар гүйцэтгэх нь мөн сүлжээ дэлгүүр зах худалдааны төв дэлгүүрүүдээр тогтоолд зааснаас нэмгэн гялгар утаар хэрэглэгчдэд үйлчилж байгаа эсхийг мэргэжлийн хяналтын ерөнхий газар Монгол улсын хэмжээнд төлөвлөгөөт шалгалтаар хянаж шалгана гэж байлаа. Гэхдээ хамгийн гол нь хянаж шалгаж, хурааж устгаж, мөнгөн торгуул тавихаас илүүтэй иргэд ухамсартай байж, байгаль орчиндөө хог тарилгүй дааван ууд өөрсдөө ойж ашиглан эрүүл хэрэглээг эрхэмлүүл энэ асуудал хурдан шийдэгдэнэ гэж албаны хүмүүс хэлж байсан. Асуудалтай байгаа тийм. Одоо жишээлбэл энэ тоорыг одоо иргэнээс сална гэдэг байна. Нийтийн тээврийн автобусны яндангаас гарах хорт утаа шүүх технологиг нэвтрүүллээ. Шинэ технологиг 3 сарын хугацаанд туршиж үзэхэд автобусны дурдгажлтын хэмжээ 50-аас 60% буурсан үзүүлэлт гарсан байна. Туршилтыг цаашид үргэлжлүүлэхээр бүгд найрамдах Солонгос улсын аж үйлдвэр худалдааны яамны төлөөлөгчийн газартай нийслэлийн тээврийн газар хамтын ажиллагааны сонин жижиг байгууллаа. Улаанбаатар хотын агарын мөхөртлийн 10%-ийг тээвэр хэрэгслээс ялгарах хорт утаа эзэлдэг. Үүний 50%-ийг нийтийн тээврийн үйлчлэгэнд явдаг том аврын автобуснууд гаргадаг гэсэн тоо баримт бий. Одоогийн мөрдөгдөж байгаа стандартаар дизель хөдөлгөөт тээвэр хэрэгслийн дуртагжилт 40%-аас илүүгүй байхаар заасан байдаг. Гэтэл манайд үйлчилж байгаа том аврын автобуснуудын үзүүлэлт үүнээс өндөр байгаамаа. Судалгаа, туршилт явагдана. Ойролцоогоор нэг 60 орчим хувиар бууруулах төмөрчлөлт судалгаасан байгаа. Манай дөрвөл нь 2 автобусны туршилт явуулж байгаа. Энэ цааш үргэлжлүүлээд 19 онд нэг нэлээд тооны олон тооны автобусны туршилт хийх тийм боломжтой байна. Өдөртөө бол нэг 60-аас 70 мянган тонн түлш шатаад. Энэ хэмжээгээр одоо бол зөв хэмжээний бол хорт утаа ялгаруулж байгаа. Утаа шүүх шүүлтүүрийг суйрлуулахад хялбар төдийгүй өөр автобусанд шилжүүлэн ашиглах боломжтой. Мөн гадна шүүлтүүр бохирдуулж жолооч хянах самбараас хараад автоматар цэвэрлэх боломжтой гэсэн үг. Шүүлтүүр хорт бодис тоосон цэрэг өндөр хэмт бүрэн шатаах замаар өөрийгөө цэвэрлэх технологитой учраас 15 минут л хангалттай гэдгийг жолооч ярьлаа. Өмнө нь утаатай тэгэл байсаг л бичвэрэмтэй хураалгачаал цагдаа нарт. Одоо л тэгэл тийм асуудал бол байхгүй. Ямарсан нэг утааны тийм бол байхгүй. Ямарсан автобусны буудлын хэрэгээ зогсож байгаа тэгэл хаацлал нэг хөдөлгөөр зэрэг улсууд жоо амаараа дараад тийг одоо тийм бол байхгүй. Дотор янз янз л юм бэл. Зарим нь ингээ шугамж явж байхдаа ингээ өөрөө цэвэрлдэг тийм төхөөрөмж хийдэг юм лээ. Одоо энэ манай дээр тавьсан болохоор нэг 15-аас 20 минут зогсож нормалдж тэгж яагаад цэвэрлдэг. Манайд 2018 оноос байгалийн хийгээр ажилдаг тээврийн ихсэл ашиглаж эхэлсэн. Одоо хийгээр ажилдаг автобус 100 гаруй байгаамаа. Энэ ондоо багтаагаад 2 цахилгаан автобусыг үйлчлэгээ нэвтрүүлэхээр судалж байгаа гэдгийг тээврийн газраас мэдээллээ. Агарын бохирдолтой холбоотойгоор одоо ганц энэ дизель хөдөлгөөртэй одоо тээврээс ашиглахаас гадна өөрөөр хэлбэл ямар нэгэн тордог одоо бохирдлыг бол маш бага хэмжээгээр ялгаруулдаг ийм хөдөлгөөртэй байж байгаа. Тэгэхээр бас энэ одоо өнөөдрийн туршиж байгаа төхөөрөмжийг бас бүх тээврийн хэсэлтээр тавина гэж болохгүй. Энэ дотор бид нэрж хутаа ялгаруулдаг тарилаа усуд байж байна. Нийслэл хотын нийтийн тээвэрт үйлчилж байгаа бүртгэлтэй нийт 1200 орчим том аврын автобусны 80% нь насжилт өндөртэй хуучин тээврийн хэрэгсэл байгаа. 2019 оны эцэсгэд 2007 онд үйлдвэрлэгдсэн нийт 220 орчим тээврийн хэрэгсэл үйлчлэгнээс хасагдах юм байна. Мөн энэ хэмжээний тээврийн хэрэгслийг нөхөн анхаар төлөвлөжээ. Хоол шимт хижээлд зарцуулсан нэг төгрөг бүр ирээдүйд 16 төгрөгийн үр ашиг авчирдаг байна. Тиймээс Америкийн нэгдсэн улс, Хятад, Япон, Солонгос, Энэтхэг дэлхийн 160 гаруй улс орон сургуулийн хоол хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Манай улсын хувьд өдийн цай хөтөлбөрийг өдийн хоол болгох зорилготой ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуулийн төслийг энэ хаврын ээлжид чуулганаар хэлцэх юм а. Энэ хууль айл өрхийн амжиргаа, улс орны эдийн засаг, эрүүл мэндийн салбарт ямар үр ашиг авчрах боломжтой байгааг бид энэ удаагийн хууль эрхцэн булангараа хүргэж байна. Студид үүлэн солонго ажиллаж байна. Арай төргий үлээ. Арай төргий. За сүүлийн үед бол тархалт нэмэгдэх болсон. Тэгэхээр тархалтын хамгийн том гол шалтгаан бол мэдээж хоолонд байдаг байх л та.
Тэгэхээр энэ талаар маш олон судалгаа мэдээлэл надад байна. За өнөөдөр зүрх судасны өвчлөл бол одоо нийт өвчлөлтэй харьцуулахад бараг 37%-ыг нь эзэлж байгаа. Тэгэхээр зүрх судасны өвчлөлийн шалтгаан нь юу вэ гэж үзэхээр тархалт байна. За өнөөдөр бага ангийн 4 хүүхэд дутмын нэг нь бол тархалт илүүдэлж байна те. За 49 нас хүртэлх эмэгтэйчүүдийн 50 орчим хувь нь бол одоо илүүдэлжин тархалттай байвал за 2 эрэгтэй дутмын нэг нь бас илүүдэлжин тархалттай байна гэсэн ийм судалгаа байна. Хүүхдийн тархалт гэдэг ойлголт бүр ямар ч хүний төсөөлөл байгаагүй шүү дээ. Тархалт гэдэг бол халдварын бус өвчлөлийн суурь үндэс аахгүй юу? Тэгвэл өнөөдөр бидний хүүхдүүд юу идэж байгаа вэ? Энэ тухай сурвалжилгыг үзүүлье. Хичээл завсарлаа. Багангийн сурагчид угааж цэвэрсэн аяга гаргаж бэлдэнэ. Харин ахлах дундийнхны хувьд дийлэнх нь гадагшааг үлдэнэ. Амтчин чихэртэн гэвэл уус ундаа тэгэл контакт заримдаа тэгээ будад ургал авчдаг шүү дээ. Дэлгүүр тэл контакт нэг ч өдөр ороо хоёр дахь өдөр будаатай урга. Тэгэл ер нь ороо будаатай урга авчдаг шүү дээ. За үүлээд тэгэхээр энэ 600 төгрөг маань 600 төгрөг бүгдээрээ яг хоол болж чадж байгаа тийм сайн жишээ байдаг юм уу? 600 төгрөгөөс бас урсгал зардал нэлээ ордог байх л та. 600 төгрөгийг яг хүүхдэд хоол олох материалд нь бол бүгдийг нь бол зарцуулсан ийм сайн жишээ байгаа юм. За жишээлх юм бол Чингэлтэй дүүргийн 37 дугаар сургууль, за Сүхбаатар дүүргийн 58 дугаар сургуулийн сурагчдын дунд судалгаа явуулсан. За ингэхдээ Чингэлтэй дүүргийн одоо 37 дугаар сургуулийнхын үдийн цайнд хамрагдаж байсан бол Сүхбаатар дүүргийн 58 дугаар сургуулийнхан бол үдийн хоол идэж байсан. За 3 жилийн дараа харьцуулсан судалгаа гарахад 58 дугаар сургуулийнхан буюу одоо үдийн хоол идэж байсан хүүхдүүд 37 дугаар сургуулийнхантай харьцуулахад 2 см-ээр илүү өссөн ийм жишээ байгаа юм а. За энэ мэтчлэн бидэнд хөдөө орон нутгийн ч гэсэн сайн жишээ байна. Бид нэр Архангай аймгийн 2 дугаар сургууль дээр бас төсөл хэрэгжүүлж байсан. Тэгээд үдийн цайг хөтөлбөрийг үдийн хоол болгож хэрэгжүүлэх явцад хэрэгжүүлээд 5 жилийн дараа нөгөө төсөл хэрэгжүүлсэн сургууль болон төсөл хэрэгжүүлдэггүй сургуулийн хүүхдүүдийн шимтгэжлийн талаарх мэдлэгийг бодит нөгөө хоолтын байдалтай холбож судлахад төсөл хэрэгжүүлээгүй шүдний өвчлөл илүү өндөртэй, тийм чихэрлэг бүтээгдэхүүний хэрэглээ өндөртэй байсан. Харин төсөл хэрэгжүүлсэн сургуулийн хүүхдүүд маань цагаан эдээ сайн иддэг, түүний зэрэгцээ жимс хүнсний ногоог өргөн хэрглэж байгаа судалгаагаар бол тогтоогдсон. Дэлхийн өрн хичнээн улс орон хизээнээс эхлээд энэ сургуулийн хоол хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн байдаг юм болоо. Тэгэхээр дэлгэцэн дээр харагдаж байна. Тэгэхээр сургуулийн хоол хөтөлбөрийг бол дэлхийн өнөөдөр 169 орн хэрэгжүүлж байна. 338 сая хүүхэд бол үүнд хамрагдж байна гэсэн ийм мэдээлэл байгаа. За дэлхийн олон орн бол одоо хүүхдүүдийг одоо бага дунд анги гэж ялгахгүйгээр бүх одоо сурагчийг бол үдийн хоолнд хамруулдаг гэсэн ийм мэдээлэл байна. Одоо яг энэ хөтөлбөр хэрэгжснээс хойш хугацаанд ямар үр дүн гарсныг бол маш нарийн одоо судалдаг. За олон эерэг өөрчлөлт гарсныг дараах жишээнээс харж болохоор байна. Тэгээ Солонгос улс бол одоо энэ сургуулийн хүүхдийн хоол хөтөлбөрийг хэрэгжүүлснээрээ Солонгос хүний дундаж өндөр бол энэ 40-50 жилийн хооронд бол 20 см-ээр нэмэгдүүлж чадсан байна. Манайд бол үдийн цай хөтөлбөр бас тодорхой хэмжээнд олон жил бас хэрэгжээд байгаа шүү дээ. Үдийн цайг үдийн хоол болгохын тулд ер нь ямар зүйл дээр бид анхаарах шаардлагатай вэ? Тэгэлгүй яг тэгэхээр хуулийн төсөл дээр бол мэдээж маш олон зохицуулалтыг хийх шаардлагатай байгаа гэсэн ийм мэдээлэл байна. За өмнө нь бол 600 төгрөг бүгдээрээ хоол олддог байсан бол за хууль одоо хэрэгжснээр 600 төгрөг бүгд одоо хүүхдэд бол үдийн хоол болж очих боломж бүрднэ. За дээр нь улсын хэмжээнд одоо 800 гаруй сургууль бий. Өөрөөр хэлэх юм бол хувь хувьсгалын сургуулийг ялгалгүй бүх сурагч бол үдийн хоолнд хамрагдана гэсэн ийм зохицуулалтыг оруулж өгч байна. За дээр нь мэдээж сургууль болгон өөрийн гэсэн зориулалтын гал тогоотой байх ёстой. За өнөөдөр бол 40% зориулалтын гал тогоотой. За 40% нь бол зайлшгүй одоо засвар хийх шаардлагатай. За 20% нь бол огт гал тогоогүй байна. Тэгэхээр энэ гал тогооны асуудлыг шийдэн. За үүний дараа мэдээж мэрэгжлийн одоо хүүхдийн тогоож хоол зүйчийг бэлтгэх ажил бол хүлээгдэж байгаа юм. За ойролцоогоор нэг 660 гаруй одоо хоол зүйч бэлтгэхээр төлөвлөсөн байна. За мэдээж одоо гал тогоонд ямар хүнс хэрэглэх вэ гэдэг асуулт бол маш чухал зүйл. Тэгэхээр дотоодын одоо хүнсний үйлдвэрлэлийг дэмжнэ гэсэн ийм мэдээлэл бол хуулийн төслийг санаачлагч гишүүд илэрхийлж байгаа юм а. Би хууль сайн хэрэгжинэ гэж бодож байна. Нэгдүгürt энэ хүүхдэд хооллох асуудал. Хүүхэд үлэн сонголоо яваад иж болохгүй шүү дээ. Нийгмийн хамгаалал их том арга хэмжээ байгаа юм а. За 3 дугаарт энэ урт хугацаанд 10-20 жилдээ миний ойлгож байгаагаар бол нийгмийн эрүүл мэндийн маш том арга хэмжээ болно. Хууль батлагдаж гарсны дараа хамгийн гол нь тэр энэ хуулийг одоо мэрэгжлийн төвшөнд авч явах удирдлагын асуудал бол маш чухал. Тэгхгүйгээр хайчих юм бол ахаал ингээл
бас удирдлага алдсан нэг л дураараа дүргсэн асуудал болоод төрж шээ. Тэгэхээр энэ хуулийг бодит амьдралд хэрэгжүүлэхэд засгийн газар бүхэлд нь хяналт тавина гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол боловсрол, соёл шинжилгээ ухаан, спортын яам, эрүүл мэндийн яам, хүнс хөдөө аж ахуйн яам гэд одоо бүхэл яамдын оролцоо олж чухал байгаа юмаа гэдгийг бол хуулийн төслийг одоо санаачилсан гишүүд хэлж байсан юм а. За дээр нь мэдээж хуулийг бодит амьдрал дээр хэрэгжүүлэхэд эцэг их багш сурагчдын бас хяналт бол чухал юм. За энэ одоо хяналтын механизмыг ч гэсэн ажилуулна гэсэн ийм тайлбарыг өгч байна. За өмнө нь бол одоо зөвхөн бага ангийн сурагчдад үдийн цай өгдөг байсныг өөрчлөөд одоо 1-ээс 12 дугаар ангийнхныг 2023 он хүртэл үе шаттайгаар үдийн хоолнд хамруулна гэсэн ийм мэдээлэл байна. Бид бүхний өнөөдөр энд дурдсан заалтууд бүгд одоо амьдралд хэрэгжих хэсэг талаарх мэдээллийг эргэн өргөх болно. За үдийн хоолт хөтөлбөртэй холбоотоос дэлгэрэнгүй тодорхой мэдээллийг хүргэсэнд баярлалаа, үлийн амжилт хүсье. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Тээврийн хэрэгслийн албан татварыг цахимаар төлсөн ч тээврийн хэрэгслийн гэрчилгээндээ заавал тамга даруулж баталгаажуулдаг байсан. За энэ үйлчилгээг хялбар болгох үүднээс жолооч нар цахимаар татвараа төлсөн тохиолдолд гэрчилгээндээ заавал тамга даруулах шаардлагагүй болжээ. Татвараа цахимаар төлсөн жолооч нар замын хөдөлгөөнд оролцож байх үедээ цагдаа шалгуулахад татвар төлөгдөөгүй байна гэсэн мэдээлэл цөөнгүй гардаг байсан. Энэ нь мэдээллийн нэгдсэн сангийн үйл ажиллагаатай холбоотой байжээ. Татварыг бол татварын ерхий газраас онцлогоог бол автер үнсийн төвийн мэдээллийн сангаас бол ингэж хүлээн авч үздэг байгаа. За ингээд энэ одоо татварын албан дээр татварын одоо татварын ерхий газрын одоо мэдээллийн сангаас авж байгаа мэдээлэл дээр тэрвээ тахаа тухайн тээврийн хэрэгслийг эзэмшигчийн татвар төлөгдөөгүй гэж гарч ирсэн тохиолдолд шалгах багажин дээр мөн л яг энэ талаарх мэдээлэл яг л гарна гэсэн үг. Тээврийн хэрэгслийн албан татвар агаарын бохирдлын болоод зам ашигласны төлбөр торгуул зэргийг цахимаар төлөх боломжтой болоод багагүй хугацаа өнгөрсөн. Одоо цахимаар татвар төлсөн жолоочид заавал тамга даруулах шаардлагагүй болсныг албаны хүн хэлж байгаамаа. Өнгөрсөн жил бид нэр смарт кар Цагийн гэдэг вебсайтаар дамжуулаад цахимаар төлж исэн. Энэ бол зөвхөн нийслэлийн хэмжээнд цахимаар төлж болж исэн. Энэ жилийн хувьд болохоор цахим татварын систем e-tax имта Цагийн гэдэг цахим татварын системээр дамжуулаад нийслэл гэхгүй улс орон даяар цахимаар төлөх боломжийг бол нээж өгсөн байж байгаа. Монгол улсын нутаг дэвсгэрт авто тээврийн болоод өөрөө явагч хэрэгцэл эзэмшиж буй хүн бүр жилд нэг удаа харьяалагдах татварын албанд татвараа төлдөг. Ингэхдээ тээврийн хэрэгслийн гэрчилгээ иргэний үнэмлэх албан татвар төлсөн баримт зэрэг 5 төрлийн бичгийг бүрдүүлдэг байсан бол цахимаар татвараа төлөх нь жолооч нарт чирэгдэлгүй цаг зав хэмнэсэн ажил болж байгааг албаны хүмүүс хэлж байгаамаа. Өнөөдөр Богд хааны ордон музейд цагаан дарих урлах ёслол боллоо. Энэ өдөр нар мантахаас жаргах хооронд амжиж цагаан дарих бурхныг бүтээдэг. Бурхан бүтээх ёслол залуус болон чөлөө дуран бүтээлчид оролцлоо. Нэг өдрийн цагаан дарих бурхныг бүтээх нь насны хутгийг эрхшээнэ гэж үздэг байна. Бурхан зурхад маш их цаг хугацаа шаардлагадаг байна. Чөлөө дуран бүтээлч чин зэрэг бурхан зурна гэдэг нарийн мэдрэмжээс гадна судалгаа маш чухал гэдгийг хэлж байлаа. Тэр дундаа цагаан дарих бурханд цагаан цайвар өнгө давмгаалдаг учраас илүү хянуур байхыг шаарддаг гэсэн юм. Тэг нэг ч учир болохгүй зураас байдгүй гэж ярьдаг шүү. Өнгө, хөдөлгөөн тэр тэ барьц гэдэг бүх юм нь бүгд тэр тодорхой утгыг илэрхийлж байдаг. Цагаан нуган дээрх бол хамаг амтны гэж яддаг тий. Тэгээ цагаан нуган дээр итгэх юм бол гацаагүй аварна гэж тийм номонд тэгж бичсэн мэт. Одоогоос 90 гаруй жилийн өмнө бүтээсэн цагаан дарих бурхны ховор зээгт наамлыг олонд дэлгэн харуулсан байлаа. Мөн Богд хааны өвлийн ордонд аав нь ажиллаж байсан Намхаа гэдэг хүн 1955-аас 1960 онуудад хүүхэд насаа өнгөрүүлсэн болон тухайн үеийн түүхээс бидэнтэй хаваалцсан юм а. Тэгээд тэр хоёр давхрын шатн дээр одоо ийш тийшээ хараад одоо би 10 жилийнхаа хичээлийг давтаж ийм одоо байсан ийм төвхтэй. Энэ төвхийнхээ одоо энэ сайхан одоо үзүүлбэр, энэ одоо цуглуулбар, энэ одоо зүйлүүдийг л ахиж одоо бас л засаж, нандинаж, хадгалж, таниулж одоо авч үлдэх одоо энэ асуудал бол чухал юм аа. Үдгслэнгийн танхимын гол хэсэгт торгон дээр шорон будгаар уралсан цагаан дарих бурхны зураг өлгөөтэй байлаа. Энэ ховор бүтээлийг алдарт Марзан шарав гэдэг бодит хүний царайгаар уралжээ. Харин баруун жигүүрт 1924 оноос өмнө урлаж байсан 5 зураг олонний анхаарлыг ихээр татаж байсан юм. Цагаан дарих бурхны зургууд Монголын музейнүүдэд хадгалагдсан үлдсэн байдаг. Бурхан шашны энэ түүх уламжлалыг Богд хааны ордон музейгээс 2013 оноос дахин сэргээж
7 дахь жилдээ зохион байгуулж байгаа нь энэ юм а. За манайд бол ер нь цагаан дэрхийн одоо төрөл бүрийн материалаар хийсэн янз бүрийн арга ажиллагаагаар хийсэн ийм цагаан дэрх бол нэг 300-аас 400 орчим цагаан дэрх бол хадгалагддаг. За энэний одоо 70 орчим ширхэг нь бол энэ нэг өдрийн цагаан дэрх байдаг хуучин цагийн. Тэгэхээр энэ одоо олон бүтээлүүд дотроос бол зарим нь бол ихээхэн содон өрмөц тийм алдартай бүтээлүүд бол бас хадгалагддаг байна. Цагаан дээрх бурхны зургуудыг хэлбэр хийцийн хувьд ялгаатай. Тухайлбал олон үндэсний олон сургуулийн бурхан урлаачдын арга барилтай холбоотой гэж байна. Энэ удаагийн нэг өдрийн ёслолд бурхан урлаач 6 хүнээс гадна төвд улсаас бурхан урлаач иржээ. Өнөөдөр бол шинийн 8-ны бэлэг цай өдөр. Энэ өдөр гандан тэгчнэлэг хийдэд зай бандит гэгэний 7 дугаар дүр Лувсан данзан пүлжин жигмэд хотогтын лагшинд сүсэгтэн олон мөргөл үйлдэн хүндэтгэл үзүүллээ. Зай бандит гэгэний 7 дугаар дүр Лувсан данзан пүлжин жигмэд хотогт энэ сарын 5-ны өдөр таалал төгссөн. Түүний дөрвийн лагшинг өнөөдөр буюу шинийн 8-ны 8 цаг 30 минутаас 12 цаг хүртэл гандан тэгчнэлэг хийдэд залсан байна. Харин өдөөс хойш Харангаа аймгийн төв Зай гэгэний хийдэд залах юм. Шинийн 10-нд түүний лагшинг хайлуулж Харангаа аймагт нутаглуулна гэлээ. Ягаад одоо энэ гандан тэгчлийн хийдэд энэ хурал номын сан үйл болж ирэх гандан тэгчлийн хийдийн эдгаад асанд бол анх ширээн залж ингэж одоо зайгийн анхлан одоо хулгай тодорчноос хойш номын ном эрдэмтэд шамдаж эхэлсэн байдаг. Зай бандит гэгэний 7 дугаар дүр Лувсан данзан пүлжин жигмэд хотогт 1971 онд Архангай аймгийн Эрдэнэ мандал сум төрсөн. 1999 онд халахын Зай гэгэний дүрээр хотогтын ширээнд залагдсан байна. Тэр цагаас хойш төвдийн томоохон хийдэд чавлан ном зарлжээ. Лувсан данзан пүлжин жигмэд хотогт байгаль дэлхийгээ хамгаалах цус авдгийг аргатан дахихаас гадна шашны соёлыг залуу үед таниулж лам хуургуудыг энтгэх сургах үйлсүүдийг хийж байжээ. Зай бандит гэгээнтэн Монголын одоо шашны нэр зэтгэлтэн бас одоо номч мэрэгэн одоо хотогтууд юм орой мандаа болсон одоо юм сайхан ломтон байсан. Тэгэхээр үеийн зай бандит хотогтууд маань бол ер нь бол Монголын одоо энэ шашин соёл нэлээд үнэтэй одоо 20 нэмрийг одоо үзүүлж байсан юм ломтонгууд байсан. Зай бандит гэгэний анх дахь дүр Лувсан Пэрэнлэн 1642 онд Сайн ноён хан буюу одоогийн Архангай аймгийн нутагт төржээ. Тэрээр 17 наснда богдын залбирал хэмээх ном зохиож 19 наснда төвдийг зорин 20 орчим жил анагаах ухааныг судалсан байна. Ингэхдээ эмийн дөрвөн үндэс хэмээх эрдмийг эзэмшиж буддын гүн ухааны их баг 10 ухааныг бий болгожээ. Зай бандит хэмээх цолыг 5 дугаар Далай ламаас хүртсэн байна. Үүнийхээ дараагаар 1679 онд нутагтаа буцсан ирж одоогийн Архангай аймгийн цэцэрлэг хотноо Зайын дээд доод хүрээг байгуулж байсан түүхтэй юм а. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын үйл явдлын мэдээгээр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Студид томч цогтой ажиллаж байна. Орой мэндийг хүргэе. Орой мэнд хүргэе. За, олон улсын хүрээнд ямар мэдээлэлүүд олны анхааралд байна вэ? За, тэгэхээр өнөөдөр бол үндсэндээ Венесуэлд болж байгаа үйл явдал нэлээдгүй их анхаарал татж байна. За, Венесуэл улсад сүүлийн 3-7 хоногт дөрөвтг нь болох сөрөг хүчний эсэргүүцлийн жагсаал цуглаан болж өнгөрлөө. За, нийслэл Каракас хотод сөрөг хүчнийг дэмжигчид болон өнөөгийн эрх баригчдыг дэмжигчид гудамж талбайд гарч жагссан байна. За, Венесуэлийн сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдо улс оронд чөлөөт шудраг сонгуул явуулах хүртэл эсэргүүцэл үргэлжилсээр байх болно гэдгийг дахин мэдгдлээ. Улс төрч үг хэлэх явцдаа улс оронд хөлийн чандаас ирж байгаа хүмүүнлэгийн тусламжийг нэвтрүүлэх хэрэгтэй гэдэгт баггүй анхаарал бас хандууллаа. За, Гуайдоын төсөвгөндөө 2 дугаар сарын 23-ны өдөр Венесуэлд хүмүүнлэгийн тусламж нийлүүлэх өдөр байна. Эрх баригчид бидэнд цаад ихийг завдах байх. Гэхдээ бид одоо урд өмнө байгаагүйгээр эв нэгдэлтэй байна гэсэн юм. За, мөн түүний хэлснээр 250 мянган хүн гадаадын тусламжийн барааг хуваарлах, цааш нь хүргэх сайн дурын ажилтнаар бүртгүүлснийг онцолсон байна. За, өнөөгийн ерөнхийлөгч Николас Мадуро ч гэсэн өөрийгөө дэмжигчдэд хандаж бас үг хэллээ. За, ерөнхийлөгч Венесуэлийн ард иргэдэд залуучуудын баярын мэнд дэвшүүлж, залуучуудын байгууллагын зарим нэг төлөөлөгчдийг сурлага, спорт, олон нийтийн үйл ажиллагаанд амжилт гаргасанд нь шагнасан байна. За, ангийн зэрэгцээ тэрээр аль болох сүр дүүлэнтэй тэмцэл дураасан үг хэлгээс татгалзаж, залуучуудад хандаж 1814 онд тусгаар тогтнолын төлөөх дайны үеэр Каракас хотыг Испанийн зэрэгээс хамгаалж байсан үе тэнгийнхнийхээ баатарлаг гавьяаг санаж улс орны олон нийтийн амьдралд идэвхтэй оролцохыг уриалсан байна.
За сүр хүчин болон эрх баригчдыг дэмжигчдийн жагсаал тайван болж өнгөрлөө. За Хуан Гуайдо дэмжигчдийнхээ өмнө үг хэлсний дараагаар жагсаалд оролцогчид тарж явцгаасан байна. За Венесуелийн засгийн газар болон сүр хүчин Каракас хотод дэмжигчтэй гудамж талбайд гаргаж жагсаал цуглаан зохион байгуулж байгаа хойгуур Венесуелийн гадаад эрхийн сайд Хорхе Ариас Нью-Йорк хотод зарим нэг улс орны төлөөлөгчтэй уулзсан байна. За тэрээр өчигдөр нэгдсэн үндэсний байгууллага цугаа Оросын холбооны улсын байнгын төлөөлөгч Василий Небензя, за нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нэрийн бичгийн дарга Антонио Гутерреш нартай уулзсан байна. За сайд энэ үеэр хэлсэн үгэндээ бид сүр хүчинтэй Каракаст ч, Монтевидеоч, Мексикт, Бээжинд ч гэсэн за ер нь хаан ч гэсэн уулзаж яриа хэлцээний ширээний ард суухад бэлэн байна. Бид бүгд Венесуэлчууд учраас бид яриа хэлцээ хийхэд хизээд бэлэн байна. 15 минутын дараа ч гэсэн 15 хоногийн дараа ч гэсэн хизээж хамаагүй уулзахад бэлэн гэдгийг мэдгдсэн. За мөн өчигдөр Оросын холбооны улсын гадаад эрхийн сайд Сергей Лавров, Америкийн нэгдсэн улсын төрийн нэрийн бичгийн дарга Майк Помпео нар утсаар ярьж Венесуэлд бий болсон байдлыг хэлэлцсэн байна. Бүгд найрамд гарчсан Солонгос ард улс Магатегийн шинжээчдэд цөмөн байгууламжуудад нь үзлэг хийхийг зарчмын хувьд зөвшөөрчээ. Америкийн нэгдсэн улс болон Умар Солонгосын төлөөлөгчид хооронд саяхан Пхеньянд хийсэн яриа хэлцээгээр Магатегийн шинжээчдэд холбогдох цаг хугацаанд Умардын цөмийн болон буужингийн байгууламжуудад үзлэг шалгалт хийхийг зөвшөөрөх урьдчилан тохиролцоонд хүрсэн гэж Өмнөд Солонгосын засгийн газрын их сурвалж мэдээлж байгаамаа. Их сурвалжийн хэлснээр үзлэг шалгалт хийх газар болон цаг хугацааг Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамд гарсан Солонгос ард улс хооронд хийгдэх дараагийн ажлын түвшний уулзалтаар тохирох юм байна. За мөн Пхеньян шинжээчдийн аюулгүй байдлыг хангах, за шалгалтын үйл явцад хөндлөнгөөс оролцохгүй байхаар амласан байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп энэ сарын 9-ний өдөр өөрийнх нь умардын удирдагч Ким Жон Унтай хийх 2 дахь дээд хэмжээний уулзалт энэ сарын 27-оос 28-нд Вьетнамын нийслэл Ханой хотно болно гэдгийг зарласан. За одоо энэ уулзалтын бэлтгэл ажил эд явагдаж байна. За Вьетнамын гадаад яам нэгдсэн үндэсний байгууллага тандаж Умар Солонгосын уулзалтад бэлтгэх ажлын хэсгийг Ханой төрөхийг нь зөвшөөрөхийг хүссэн байна. За Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын удирдагчдын анхны түүхэн уулзалт өнгөрсөн сарын 6 дугаар сарын 12-ны өдөр Сингапурт болсон. За хоёр орны төрийн тэргүүнээр хамтарсан мэдээлэл гаргаж, за Пхеньян Солонгосын ойгийг цөмийн зэвсгээс ангижруулахад бэлэн гэдгээ илэрхийлсэн бол Америкийн нэгдсэн улс хариуд нь бүгд найрамд гарчсан Солонгос ард улсад аюулгүй байдлын баталгаа өгөхөөр амласан юм а. Хуучин Югославийн бүгд найрамдах улс байсан Македоны нэрийг Умард Македон болгон өөрчлөх Афин болон Скопье хоорондын Преспаны тохиролцоо хүчин төгөлдөр үйлчилж эхэллээ. За Грекийн гадаад эрхийн орлогч сайд Йоргос Катрунгалас өөрийн Твиттер хуудсанд энэ тухай бичсэн байна. Хоёр орны гадаад эрхийн сайд нар нот бичиг солилцсноор Преспаны тохиролцоо хүчин төгөлдөр боллоо. За Умард Македонтой доктортой хамтран ажиллах шин нэрэн эхэлж байна гэдгийг Катрунгалаас зохон нэмэгдсэн байгаа юм. Умард Македонийн гадаад эрхийн сайд Никола Димитров улс орны нэрийг өөрчлөх тохиролцоо хүчин төгөлдөр болсон талаар бас бичсэн байна. За тэрээр ийхүү бичгтээ бид сая нот бичиг харилцан солилцлоо. Преспаны тохиролцоо хүчин төгөлдөр боллоо. Энэ өдөр Грек болон Умард Македон хоорондын эв найрамдлын эхлэл байг. Бид өнгөрснөө өөрчилж чадахгүй ч бид ирээдүйн хамтын ажиллагаа түншлийг бий болгож чадна гэсэн байна. За мөн өчигдрөөс эхэлж Македоны парламентын өнгөрсөн 1-р сарын 11-нд батламжилсан үндсэн хуулинд оруулах 4 нэмэлт өөрчлөлт хүчин төгөлдөр болж байгаа юм байна. За энэ бүгд нь улс орны нэрийг өөрчилсөн гэдгийг аль бие усаар баталж байгаа юм. За одоо Умард Македон нэгдсэн үндэсний байгууллага болон гишүүнчлдэг олон улсын байгууллагуудад захидал илгээж нэрээ бүгд найрамдах Умард Македон улс гэж өөрчилснөө дуулгах ёстой юм а.
Америкийн нэгдсэн улсын өөр түүхэнд анх удаа 22 их найт доллард авсан тухай тус улсын сангийн яам мэдээлж байна. За ийхүү Америкийн нэгдсэн улсын өөр 22,012 их найт долларт хүрсний хажуугаар 2019 оны 2 дугаар сар гарснаас хойш энэ өрийн хэмжээ 90 тэрбум гаруй доллараар нэмэгдсэн байна. Үүнээс гадна сүүлийн 11 сард л ихэд Америкийн нэгдсэн улсын өөр 1 их найт доллараар өссөн байна. За USA Today сонины мэдээлж байгаагаар ерөнхийлөгч Дональд Трампын үед татварын шинжилэл хийсэнтэй холбогдуулан Америкийн нэгдсэн улсын өөр асар хурдтай өсөж байгаа бөгөөд батлан хамгаалах салбарын зардал өссөн явдал үүнд бас нөлөөсөн юм байна. За санхүүгийн 2018 онд Америкийн нэгдсэн улсын төсвийн алдагдал 17%-аар өсөж 779 тэрбум доллар хүрсэн. За 2020 он гэхэд төсвийн алдагдал 1 их найт долларт хүрч холбооны засгийн газрын зардал ямар ч хяналтгүй тул улсын өөр хурдтай өснө гэсэн таамгийг эдийн засагчид дэвшүүлж байгаа юм байна. Сауди Араби улс орныг газрын тосны хамаарлаас гаргах гэж чиглэсэн Vision 2030 төслийг үе шаттайгаар хэрэгжүүлж байна. За энэ төслийг хэрэгжүүлэх явцад тус улсын засгийн газар аялал жуулчлалын салбарт маш их ач холбогдол өгч, за ингэснээр вант улсын үе таалгыг гадны жуулчдын өмнө дэлгэж байна. Энэ ажлын хүрээнд тус улсын зүүн хойд хэсэгт олон улсын анхны маш том хэмжээний урлагийн их наадам фестиваль боллоо. ЮНЕСКОгийн соёлын өвд бүртгэгдсэн эртний аль уламж дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн олон зочдыг хүлээн авсан байна. За элсэн цөлд мартагдсан гэд хэлж болох эртний Мадин Салех хотын туур гадны зочдын сонирхлыг татсан газрын нэг болсон байна. За эртний энэ хот аль эртнээс л эрдэмтэд аялагчдыг татаж байсан ч удаан хугацаанд хинч очиж болдгүй хаалттай хот байж иржээ. Харин энэ удаад фестивальд оролцогчдод зориулж үе таалгыг нээсэн байна. За Танторын өвөл нэртэй энэ том төсөл өнгөрсөн оны 12 дугаар сарын 20-нд эхэлж гадаадын жуулчдад цахимаар виз олгох ажлын нэг ёсны туршилт нь болсон байна. За ер нь бол Сауди Араби улс өнгөрсөн оны сүүл хүртэл зарчмын хувьд аялал жуулчлалын виз олгодгүй байсан гэдгийг хэлэх хэрэгтэй. За урлагийн их наадам фестиваль үргэлжилсэн 8-7 хоногт зочид улс орны соёлын болон түүхэн өв уламжлалтай танилцаа зогсохгүй хүнсний захаар орж, жимсгэн худалдан авч, за үндэсний хоол ундыг амсаж, агаарын бөмбөлгийн шоу үзэх боломжтой байжээ. За мөн фестиваль зориулан гайхалтай концертын танхим барьсан байна. За энэ танхимд баасан гараг болгон дэлхийн хэмжээний одууд хөгжимчд тоглолтоо хийж байсан байна. За Танторын өвөл наадмын сүүлийн өдөр Сауди Арабын угсаа залгамжлах хун тааж хүрэлцэн ирснээр энэ арга хэмжээ ямар өндөр түвшнийх гэдгийг илэрхийлээ зогсохгүй. Ганц удаагийн арга хэмжээ биш гэдгийг илтгэн харуулсан байна. За магадгүй тун удахгүй Сауди Араби улсын бусад мужууд жуулчдын өмнө үе даалга нээх боломж бас эндээс харагдаж байлаа. За та бүхэндээ өнөөдөр дэлхийд дахинд болон олон улсад өрнсөн анхаарал татсан мэдээллээс танилцууллаа. Баярлалаа. Одоо үргэлжлүүлэн та бүхэн спортын мэдээ хүлээн авна уу? Спортын мэдээ хүрэхээр ууган байр ажиллаж байна. Оройн төргий. За оройн төргий. Үзэгчдээ оройн төргээд та бүхэнд эхний мэдээлэл танилцуулъя. За 2019 оны Самбухын Ахмадын улсын авар шалруулах тэмцээн өнөөдөр спортын төв ордонд болсон байна. За 4 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэ удаагийн тэмцээнд 120 гаруй Ахмад маструуд ур чадвараа сорьсон байна. Монголын Самбухын үеийн Ахмад тамирчдыг алдаршуулж, Ахмадын дэлхийн авар шалгаруулах тэмцээнд эх орноо төлөөлөн оролцох, шилдэг тамирчдыг сонгон шалгаруулах зорилгоор энэ тэмцээнийг зохион байгуулдаг. Тэмцээнд энэ жил хөдөө орон нутгийн тамирчид өргөн бүрэлдэхүүнтэйгээр оролцож байна. Тухайлбал Орхон аймгаас 30 гаруй маструуд улсын авар шалгаруулах тэмцээнийг зориулж иржээ. Тэдний хамгийн ахмад нь 63 настай Ахмад Самбчин спортын мастер Батбаян. Тэрээр улсын авар шалгаруулах тэмцээнд оролцож байгаа хамгийн ахмад тамирчин болж байна. Түүний хувьд 44 болсон жудо бүхийн Ахмадын улсын авар шалгаруулах тэмцээнд мөн зодголжээ. За би Самбад 1980 онд анх орж ирсэн. 80 онд орж одоо улсын аваргаас хүрэл медаль авч ирсэн. Одоо 80 оноос хойш одоо өдөө хүртэл одоо ажиллаж байна да. Энэ жил бол одоо самбын авар одоо их сайхан болж байна. 2019 оны Самбухын Ахмадын улсын аваргууд эрэгтэй эмэгтэй тус бүр 8 жингийн ангилалд тодорлоо. Тэмцээнд эрэгтэйчүүдээс Сэлэн аймгийн тамирчид нийлбэр дүнгээр 1-р байрт шалгарсан бол эмэгтэйчүүдээс Борчин клубын баг тамирчид мөн нийлбэр дүнгээр 1-р байранд шалгарсан юм а.
Шатрын өсвөр үеийн улсын авар шалруулах тэмцээний ахлах насны ангиллын шигшээ тэмцээн өнөөдөр боллоо. За хүүгүүдийн 49, охидын 43 дахь удаагийн улсын авар шалруулах тэмцээнийг Монголын Шатрын холбоо, за 100-ны шатар клуб, үүр цай бүрэн дунд сургууль хамтран зохион байгуулсан байна. Өсвөрийн шатарчдын 2019 оны улсын авар шалруулах шигшээ тэмцээний 14-16 хүртэлх насны шатарчдын хэсгийн тоглолтууд өнөөдөр үе цай бүрэн дунд сургууль дээр эхэллээ. Харин тэмцээний 18 хүртэлх насны шатарчдын улсын авар шалруулах тэмцээн 100-ны шатар клубуд 8, 10, 12 хүртэлх насны шатарчдын шигшээ тэмцээн Сэлэн аймагт болно. Шатрын спортоор хүүхэд багчуудыг хичээллүүлэх, ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сэтгэн бодох ур чадварыг дээшлүүлэх зорилгоор Шатрын улсын авар шалруулах тэмцээнийг зохион байгуулдаг. Энэ удаагийн Шатрын улсын авар шалруулах тэмцээний шигшээ тоглолтод 21 аймаг 9 дүүргээс шалгарсан шилдэг 300 гаруй сурагчид оролцож байна. За тэмцээнд оролцогчдын хамгийн холоос ирсэн тамирчид нь Баян Өлхий, Ховд аймгаас ирсэн тамирчид байгаа юм байна. За тэмцээнд туршвал бүх хүүхэд сайн байна. За сая нэг төхөөрхтөө Өмдгөө аймгийн хүүхдэд тоосон сайн байна, сайн өрсөлдөө хоцсон ерөнхийдөө бүх сайн байна. Шатрын улсын авар шалруулах тэмцээнд амжилттай оролцсон шилдэг шатарчид эх орноо төлөөлөн Азийн авар шалруулах тэмцээн, Дэлхийн авар шалруулах тэмцээнд өрсөлдөх хэрэгтэй болох юм. Тэмцээний шигшээ тоглолтууд энэ сарын 17-нд болж шилдэг шатарчид тодорно. Монголын үндэсний олон нийтийн телевизийн МНБ спорт суваг Сахалин 2019 за Азийн хүүхдүүд өвлийн анх дугаар наадмыг шууд амжилан үзүүлж байгаа. За манай сурвалжлага баг дараах мэдээллийг бидэнд дөрвөллээ. Сахалин 2019 өвлийн спортын анх дугаар наадмын 6 дахь өдрийн эхэнд Южно Сахалин скотын биатлоны зохицолборт Хүйлтийн цааны холимог багийн бөөхөө уралдаан боллоо. Энэ зохицолбор 121.7 га талбайтай 2017 онд ашиглалтанд орсон буудлагын 30 зогсоолтой зохицолбор юм. Өглөөний 11 цагт тамирчид гараанаас харахад Цельсийн 23 хэмжээний хүйтэн байлаа. Холимог багийн бөөхөө уралдаанд эрэгтэй эмэгтэй тус бүр 2 тамирчинтай 21 баг оролцлоо. Монгол улсаас Октоос ариун жаргал, МЮОНРТ, төвгүүдээс далхсуран хонгор нар уралдлаа. Энэ өдөр Охид тус бүр 3 км, төвгүүд 5 км замыг туулж авраг баг тодорхойд Монгол улсын баг нийлбэр дүнгээр 18 дугаар байлаа. Болно. Ганц алдах боломж болно. Тэгээ жоохон таарахл болчихлаа гэж бодож байна. Тэгээ бол чиний хувьд одоо 2 төрөлд оролцсон шүү дээ. Энэ 2 төрлийнхөө талаар сонгуул дээр бол би Монголоос бол 2-т орсон. Тэгээд 55-д очих шиг болсон. Гэхдээ сонгуул дээр бол яг өөрийгөө дайчилж чадаагүй. Яг өөрөөр явж чадаагүй, дайчилж чадаагүй. Дишлтэн дээр бол өөрийгөө жоохон дайчилж чадсан. Гэхдээ жоохон цаны гүйлтээр гадаачд баригтай цэцэлтэй орсож байна. Энэ удаагийн одоо хүүхдийн наадмаас чиний хувьд яг юуг суралцсан? Ерөнхийдөө бол өөрийнхөө төрлөөч нь бол дууслаа шүү дээ. Одоо олон улсын холимогийн тэмцээн хүлээж байгаа. Одоо энэ удаагийн тэмцээн дээр би бол одоо өөрийгөө Азад бол ямар зэрэгтэй байгаагаа тэгээд ойлгож авсан. Бэлтгэл сургалаа сайж өөрөө техниket сайжруулж бас үе олохын тулд тэмцээний бэлтгэлээ хэр хагасан бэ? Бэлтгэлээ уул бидэд Швейцар явчихад ирсэн. Яг энийг ирэхээс өмнө нэг 5 хоногийн өмнө Швейцараас ирсэн 17 болсон. Тэгээд тэнд олон улсын тэмцээнд Европчуудтай оролдож тэгээд олон туршлага хоримтлуулсан. Тэгээд тэр туршлагаа л энд гаргаж чадсангүй. Сахалин 2019 хүүхдийн наадамд Монгол улсын өсвөрийн 13 тамирчин спортын 4 төрөлд өрсөлдөж байгаагаас одоогоор багийн болон олон улсын холимог багийн тэмцээнүүд үлдээд байна. Монголын багийн ахлагч амар санаа баг тамирчдын амжилтыг дүгнэж ярьсан юм а. Тэшүүрийн тамирчид маань 2 тамирчин оролцсон. За хоёулаа бол ерөнхийдөө өөрсдийнхөө хэмжээнд бол нэлээд сайн оролцсон гэж үзэж байгаа. Одоо манай өсвөрийн тэшүүрчид бол бас их зүйлийг сурч мэдэж хоорондоо ярилцаж байгаа гэж ингэж ойлгож байгаа. За манай уулын цааны төрөлд бол 3 тамирчин өрсөлдсөн. Уулын цаан бол харьцангуй манай Монголд бол одоо хэрэглэл бол бараг байхгүй гэж хэлж болохоор ийм спортын төрлөлдөө. За манай 3 тамирчны тухайд бол оролцсон төрлүүд дээр бол амжилттай бол буусан. За нилийн нөгөө уулынх нь тэр гарааных нь хэсэг бол нилээ огцсон. За 2 тамирчин маань Тэмүүл за манай хөслөө 2 хоёулаа Эрдэнтийн тамирчид, өсвөрийн тамирчид тэмцээн гэсэн утгаараа бас хүчтэй сайн өрсөлдөе гэсэн гэж одоо маш их хичээсэн.
За тэгээд бол хоёр тамирчин маань хоёулаа бас харамсалтайгаар бас жижиг юм зөөлөн эдийн бэртлийг бол авсан. Одоогийн байдлаар бол хоёулаа ингээд эвтээд бол бас ингээд байж байгаа. Ямар ч байсан тэмцээн бол амжилттай дуусгасан юм байгаа. За манай биатлоны төрөлд бол хоёр тамирчин өрсөлдсөн. За хоёр тамирчин бол хоёулаа бус тамирчдыг оролцож байгаа тамирчдыг бол харьцан туршлагатай тамирчид. За саяхан бол энэ тэмцээний өмнө бас Швейцарт бэлтгэл хийж байгаад ингээд ирсэн ийм тамирчид байгаа. За энэ дээр бол манай хоёр тамирчныг бол гадаадын тамирчид гэсэн мэрэгчлэнүүд гэсэн хэлж байгаа. Ер нь бол материал сайт. Ялангуяа манай инх сайхны тухайд эрхтэй тамирч, инх сайхны тухайд бол бие ерөнхий хөгжил бол сайтай. Европуудаас бол дутгааргүй сайхан биетэй, тишэлт бол маш сайтай, гүйлт бол маш сайтай ийм тамирчин бол байгаа. Буудлага дээрээ бол одоо тактик алддаг юм уу? Одоо яадгийн маш муу буудаж байна. Үнэхээр муу буудаж байна. Тэгэхээр манай инх сайхан манай хин хоёр бол хоёулаа Бямсруу хоёр бол хоёулаа буудлага дээр манай дасгалжуулагчд анхаарах хэрэгтэй байх гэж ингэж бодож байгаа. Сая одоо сүүлийн 10 км дээр бол манай хин инх сайхан бол 20 буудахаас 12 алдаад 8 онж байгаа. За хэрвээ 15 оноод 5 алдсан бол 15 онсон бол ерөнхийдөө гүйлтээрээ бол эхний 3-д ороод ирчих юм бүрэн боломж бол байж байгаа. Маргааш буюу пүрэв баригт Монголын биатлоны тамирчид холимог багийн бөөхөн уралдаанд оролцох хуваартай байна. ММБ спорт сувгийн сурвалжлах баг Монголын баг тамирчид тэмцээн уралдаанд хэрхэн оролцсон талаар мэдээллийг бэлтгэрлээ. Үзэгч та бүхэнд өөр их оронд болон хэлийн чанад өрсөн тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлс танилцууллаа. Спортын мэдээ сонирхолтой байлаа. Баярлалаа угнаа, амжилт хүсье. Баярлалаа. Хэрхэн үзэгчтэй үргэлжлүүлэн та бүхэн нийт нутгаарах цагаагаарын мэдээндээ анхаарлаа хандуулна. Үлгийн шөнөдөө 28, өдөртөө 11 хэмхүүдэн. Улаангом шөнөдөө 39, өдөртөө 25 хэмхүүдэн. Ховдо шөнөдөө 29, өдөртөө 17 хэмхүүдэн байна. Алтай шөнөдөө 29, өдөртөө 16 хэмхүүдэн. Улаастай шөнөдөө 32, өдөртөө 19 хэмхүүдэн байна. Тосон цэнгэл шөнөдөө 39, өдөртөө 26 хэмхүүдэн. Баян хонгорч шөнөдөө 27, өдөртөө 13 хэмхүүдэн. Мөрөн шөнөдөө 28, өдөртөө 12 хэмхүүдэн. Хатгалч шөнөдөө 33, өдөртөө 15 хэмхүүдэн. Цэцэрлэгч шөнөдөө 25, өдөртөө 16 хэмхүүдэн байна. Хар хорин шөнөдөө 26, өдөртөө 16 хэмхүүдэн. Арга хэр шөнөдөө 23, өдөртөө 15 хэмхүүдэн. Булган шөнөдөө 30, өдөртөө 13 хэмхүүдэн. Дархан хотод шөнөдөө 28, өдөртөө 14 хэмхүүдэн байна. Эрдэнэт хотод шөнөдөө 25, өдөртөө 12 хэмхүүдэн. Чойр шөнөдөө 22, өдөртөө 13 хэмхүүдэн. Сүхбаатар шөнөдөө 28, өдөртөө 14 хэмхүүдэн байна. Зүүн хараад шөнөдөө 28, өдөртөө 13 хэмхүүдэн. Зүүн модод шөнөдөө 24, өдөртөө 16 хэмхүүдэн байх бол Багнуур шөнөдөө 30, өдөртөө 14 хэмхүүдэн. Чингис хотод шөнөдөө 29, өдөртөө 14 хэмхүүдэн. Баруурт шөнөдөө 26, өдөртөө 12 хэмхүүдэн. Чай болсон шөнөдөө 25, өдөртөө 12 хэмхүүдэн. Мандалгойд шөнөдөө 23, өдөртөө 13 хэмхүүдэн. Далан цаадагд шөнөдөө 22, өдөртөө 14 хэмхүүдэн. Хамбогдод шөнөдөө 19, өдөртөө 13 хэмхүүдэн байх бол Сайн шандаа шөнөдөө 19, өдөртөө 11 хэмхүүдэн. Замын өдөр шөнөдөө 18, өдөртөө 11 хэмхүүдэн байх бол нийслэл Улаанбаатар хотноо шөнөдөө 23, өдөртөө өвс багас нь 14 хэмхүүдэн байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн 2 дугаар сарын 13-ны 5 гарагийн дугаарыг танилцууллаа. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамт байсанд баярлалаа. Та бүхний маргааш өдрийн ажилд амжилт хүсье. Баяртай үзэгчдээ.